яг хорондоо офицер бас ирэх байна. Тэгээд мэдээд бид маш олоотой байгаа. Нэг эцсийн сайтын хаямны үүнд цөөхөд орж ирэх боломж учраас ингээд төлөөдөө зогсож байна. Тэгээд яг энэ зогсож байгаа гол утга нь хэзээ хэзээ нэг юм бэ? Зорилттой арга хэмжээ авах чинь бүгдээрээ тэр орлуулга явах гэдэг. Хамгийн багтаа 2-5 сар хүлээсэн хүмүүсээ хөр хөвгтөө орхиод ирсэн. Тэгээд ямар ч зорилттой шийдвэр гарахгүй. Тэгээд сарда одоо нэг юм уу хойлон ширх онгоц авчаад талан цаанаасаа бичигдээд ирдэг. Тэгээд хамрагдах боломжгүй байгаад байна. Үнэндээ бидний ирэх бол зөрчигдөж байна. Тэгээд шийдвэртэй арга хэмжээ авах нэг ч алхам алга. Тэгээд хэлж байгаа үг нь юу вэ гэхээр тусгаарлалтын байр байхгүй гэж байна. Энэ хэцүү нөхцөл байдлаар бүх улс төлөвлөгөөний байр дутуу байгаа, тусгаарлалтын байр хангалтгүй байгаа. Гэсэн ч улс орн өөр өөр хэмжээ ингээд арга хэмжээнүүд аваад иргэдэд татаа дуусч байна. Бид нар төсвөртөө хүлээсэн. Одоо хамгийн гол нь Солонгос төвчнө амьдсан. Тийм үстэ тий. Солонгос амьдсан. Солонгос тусгаарлалтын дөрван аргыг хэрэгжүүлж байна. Тэгэхэд биднийг одоо ингээд очих гэхээр юу дутуу байна? Тусгаарлалтын байр байхгүй гэж байна. Бүр боломжууд бол байгаа. Бид нар өнөөдөр бас эргэлтчэн хамгийн газар тий. Одоо засгийн газрууд бол одоо шаардлагууд хөрвүүлнэ. Тодорхой хэмжээний шаардлагууд одоо хөрвүүлээ. Тэгээд шаардлагын хариугууд одоо дараагийн арга хэмжээнд авъя гэдэг. Ахаас ч арга авах. Бид нар одоо ямар нэгэн өвчин тээгч ч юм уу өвчин тээгээд очих гээд байгаа тийм хүмүүс одоо хорлон сүтгэж нэг биш. Зүгээр л санаатаа санаамсгүй тохиолдолд ингээд энэ 80 цанд гаццсан хүмүүс. Тэгээд өнөөдөр Солонгос элчин сайд Солонгос тий одоо визний газрууд бидний хоёр дахь удаагаа сунгахад дараа нь сунгах боломжгүй гэсэн одоо шийдвэрүүдийг өгсөн. Тэгээд ерөөс айгүй ичмээр нэгдүгээрт нь Вьетнам, хоёрдугаарт нь Монгол, гуравдугаарт нь Тайланд гэх гурван улс ерөөсөө ямар ч дөрөвдөө алтан цэсний газраас нь авахгүй байна гэж байна. Тэгээд бид нар хадгалдаар энэ элчин сайдын яамныг өмнө нэрэл ингээд хилам ингээд лигээ сууж байна. Тэгээд эдгэр чинь шийдвэр гаргах ямар нэгэн нөхцөл байхгүй. Дээрээ шийдвэрээ хүлээж байгаа. Онцгой айлын цэсний газраас хүлээж байгаа. Элчин нь болохоор гадаад явлын яамаасаа хүлээж байна. Тэгээд ямар шийдвэргүй арга хэмжээ одоо бид нар яг яах ёстойгоо мэдэхгүй байна. Тэгээд маргааш одоо онцгой айл хурлахтай энэ асуудлыг заавууч авч хөндөж үзээсэй гэж бодож байна. Тэгээд хүмүүс өөрөө ямар ч засгийн газараас мөнгө төрнө тусламж байгаагүй шүү дээ. Бид нар засгийн газар уух ёстой, бидрийг авах ёстой байл бид нар төлбөр мөнгөө өөрсдөө илүү үнээр төлөөд явж байгаа. Бизнес болж хэрэглэгдэж байгаа одоо хиний бизнесийн зөвлөс юм бүү. Тэрээ яг онцгойроо авах боломжгүй нэгнэрийнхэнтэй цөөхөн байгаа бол Корей айл тэ янз янзын онцгойдоор ирсэн байгаа. Тэгээд бид нар өөр аргаар сонгодог ямар боломж, ямар нэгэн шаардлага бид нар бүгд нь бид нар зоригтой арга хэмжээ авч ургаж хэл гэсэн хүсэлт тавьж байна.